Наадан болох гээд хөдөө гадаа явах гээд хүмүүсийн нөгөө туулах чадвар сайтай өндөрхөн машин сонирх одоо эрэлт нь эрс нэмэгддэг. Энтэй холбоотойгоор байна шүү дээ. MSM Мөнхад Автоланд гэсэн гурван газарт зарагдж байгаа бүхэл машин дээр Investcor банк ус санхүүгийн байгууллага 500 сая хүртэлх зээлийг бол гаргаж байгаа юм. Тэгэл хэдүүлээ энэ гурван газараар өнөөдөр ороод ямархуу өндөрхөн туулах чадвар сайтай машинууд байна. Мөн хідэн төгрөөр зарагдж чинь гяс гяс сонирхоо сонирхоод явчих. За хамгийн ихэнд мэдээж Grand Cherokee хамгийн сүүлийн загвар 3600 V6 хөдөлгөөртэй 8 шилт хоробтой 7 хүний суудалтай 250 сая. За мэдээж хаанаас нь жарсан эрхчлөө аялал зугаалгыг бол мэдрүүлдэг Jeep Wrangler Rubicon 2024 оных нь 229 сая, 2022 оных нь 199 саяар зарагдж байгаа 2.0 турбо хөдөлгөөртэй 8 шилт хоробтой. За мэдээ сүүл үед авто ертөнцийн хамгийн их сонирхлыг татж байгаа Ineos Grenadier ягаад гэвэл Land Rover Defender-ийн бүхий шинч чанарыг агуулж гарч ирсэн. BMW-ийн 6.6 турботой 3.0 мотор болон BMW хоробтой. Тонгоос шалтгаалаад 380-аас 430 сая хорон зарагдж байгаа. За мэдээж Ford-ийн Ranger Raptor 3.0 twin turbo 10 шилт хоробтой 260 сая. За ингэ дуусч байгаа. Дараагийн газар гэс Мөнхад руу яваад ямар машин байх гэсэн үзье. За Мөнхад талгуу ороод ямархуу хөдөөгөө давчихаар ямархуу Toyota Lexus байд вэ? Гэс ороод өнөөд энэ хараад авчих. За мэдээж Монголын замд бол шалгалсан Land Cruiser 200 зарагдчихж байгаа мэн Toyota Q-гэр орчихсон. Q-гийн тухай хэрэв бичлэг үзээгүй байвал та бүгд үзээд Q-гийн тухай хангалттай мэдээллийг авчулна. 175 сая Land 200 дизел V8. За дараагийнх нь бол мэдээж бас мөн адил дизел V8 Land 200 185 сая төгрөгөөр зарагдчихж байгаа юм байна. А дараагийнх маань Lexus NX 250 Luxury гэдэг юм шиг. 2500 энгийн цуваа дөрөв хөдөлгөөртэй 8 шилт хоробтой. А үнийх нь хөвд 185 сая. А дараагийнх маань болохоор Lexus RX 350 маань V6 байха болсон 2400 турбо хөдөлгөөртэй 8 шилт хоробтой. Үнийх хөвд 250 сая. Ханзо сэхүртлэг автомашины зээл. Төсөөлөлт тань хамтдаа бүтээ. Investcor. Одоо хамгийн сүүлчийн газар болох Horse Motors-ын 3 давхар байрлалтай Автоланд дээр хөдөө явчихаар ямар хүн машин байна хамтдаа сонирх. За, орж ирэнгүүд ингээм хамгийн ихэнд бол 2 Porsche Macan байна. Тэгэхээр Macan-тай нэг хөдөө явах хан чашийн дөрөвдөө орох чинь гол ийшээ шууд Prado нутлуу гоо. Prado дээр бол нэлээд олон сонголт байгаа юм. Гэхдээ энэ дунаас хамгийн нүдэн тусч байгаа нь энд 2 хамгийн наатлах нь Black Edition 170 сая гэж байгаа. 0 км те. Юус энэ шинээрээ яваагүй. Black Edition Prado 150 170 сая. Тэгээ им 2-ын 70 сэрэс байгаа юм. Хөдөө гадаа явах зориулсан нилээн тоногтой. Хамгийн гол нь мотор нь хоёулаа 4500 турбо дизел механик. Энэ нь 19 онтой 20 онд орж ирсэн. 188 сая гэж байна. Энэ нь болохоор 2018 оных 195 сая зэрэгч. Энэ их гоё содон өнгөтэй нэг 5-7 байгаа юм байна. 238 сая нэ 16 оны 18 онд орж ирсэн. 238 сая гэж. За тэгвэл энэ үүрээм Range Rover үүд байна. За энэ хөдөө гадаа явах чинь нэг Range Rover хинч бас сайн шин. Тэгэхээр түрдээ алгасаад ер нь Range Rover сонирхож байгаа юм бол зөндөө сонголт бол нэлээд сайтай байгаа юм биш. Тэгэхээр илүү хөдөөрөө чигсэн машин л байна. Аа тэгээ нэг ийм сонирхолтой хятад машин байгаад байгаа. Бүтэн офроуд тоногтой аяллийн зөвлөлтөд Dado гэдэг брендийн 159 сая гэж байгаа. 2.0 турбо 8 шатлалт хоробтой. Аа яг ингээ харах юм бол Ford Ranger шиг юм шиг зөмөртлөө урдлын нүүр нь Raptor гэрэл нь Raptor юм шиг, обууд нь яг Raptor юм шиг бүлдээ ер нь Ford-тэй өршөлтгөр гаргаж ирсэн нь бол харахад бол хилтлээ. 159 сая гэсэн. Сонирхч байгаа юм бол ирээд үзчих бол. За 2022 онд үлдэрлэгдсэн 2022 онд орж ирсэн G500 658 сая. Та зүрүүг нь бэлнэр өгөөд үлдснээ 500 сая төгний зээлэндээ хамрагч боломжтой гэсэн үг. За энгийн Dodge Ram Rebel 235 сая. 22 онд орж ирсэн 23 онд үлдэрлэгдсэн 40000 төгрөгтэй 235 сая гэж байна. За 19 онд үлдэрлэгдсэн 2021 онд орж ирсэн 31000 төгрөгтэй GX460 үний хувьд хэм бол 230 сая. За сувдан цагаан өнгийн 12-12 онтой 122,000 гүйлттэй Land 200 V8 136 сая. За мөн л эдл хятад брендинг Great Wall брендинг бүтэн аяллийн зөвлөлттэй машин. Үний хувьд хэм бол 250 сая, моторын хувьд 2.0 турбо 8 шилт хоробтой.
хотлыг харуулчих. За, ерөнхийдөө бол дотроо бол бүр ингээд ороод амьдраад байх боломжтой. Унтах, хоол ундаа хийж идэх гэх мэт бүхэл зөрүүл төр гэртээ харихгүйгээр амрах цугалах боломжтой. Хятад машин Great Wall брэндийн 250 сая шинээр. За, энд нэг юм хоёр нэлээд тонтогтой хоёр Wrangler Rubicon байгаа байна. Энэ нь болохоор 22-23 онтой шинээр байгаа. MSM-ийн баталгаанч дуусах байгаа. Юу нь бол оффроудын тултлын тоног хийсэн 35 инчийн дуугийн тахын тулд уртлын явхыда ингээ бүхлээр нь сольсон гих мэт бол ер нь тоногийн яриад байгаа дуушгууд 50 сая төгрөгийн тоног авсан гэж байна. А өөрөх нь үн 240 сая. За, энэ болохоор 2021 оны 21 онд орж ирсэн 40 мянга үлттэй 198 сая. Мөн л ялгаагүй ер нь бол тултсан тоног гэсэн. Яг энэ төрлийн машин Wrangler авахгүй сонирхож байгаа юм бол яг ирээд нүдэрэ үзэх юм бол бүр илүү гоё. Зя гих мэтчлэн өнөөдрийн дугаараар та бүхэндээ MSM Мухада автолаан гэсэн гурван газар хөдөө гадаа явчих ямар хуу машинууд байгаа мэн өнөөдөр та бүгд танилцууллаа. Үнтэй цуг. Хэрвээ танд таалагдсан машин байх юм бол Инвескорын 500 хүртэлх сая төгрөний зээлээр өөртөө таалагдж байгаа машинаа зээлээ судуулан худалдан авах боломжтой байгаа. Та бүхэн наадмаараа сайхан баярлаа. Сайхан яваад ирээрэй. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.